Монголын үндэсний олон нийтийн телевиз Nomadia Pictures-ийн хамтын бүтээл. Байна уу? Аа, байна. Юу нөгөө нэг Халхын голын 80 жилийн агаарын шоуны үзүүлбэрүүд нь штэ. Тэндээс хэдүүлээ нэг хэдэн хэсгийг аваад баримтат кинонд нэмчихвэл ёстой гоё юм байна. Тэгээ би тэгвэл сайн харж байгаад хэлье. За. Ой, Цэлэмгээ. Чи Дэмбэрэл гуайд хэлээгүй юм уу? Гадагшаа явахгүй сая бүртгүүлээд орлоо гэж штэ. Аа? Би хэлсэн штэ. Хэлсэн хүн чи одоо явах ч юм уу тэгээд? Аа, би зөндөө олон сануулсан штэ. Бүтэхгүй. За, хурдан яваарай, хурдан. Хаалга маалга шууд автоматар авах юм шиг. Йоо, энэ ямар том юм бэ? Бүр нэг голоос инээд төрөөд ирэх юм аа. Палбын муу новш намайг чи Туркт явж чадахгүй. Чи ерөөсөө Европ момроо явахгүй мохгүй гэж солиорсон юм байна. Уцаа чи би нэг яриад байх. Яах гээд юм бэ, яах гээд унтж байгаа хүмүүс рүү очиж байгаа залга заа юу. Яад юм бэ? Хамаагүй шүү дээ. Ярьчих ярьчих. Өө, нөгөө паспортыг чи мартлаа. Өө, паспорт мартав. Жинхэнэ наадах чинь мартаж болохгүй шүү. За, хүний газар юмаа хаяж гээв. Чи хэл усгүй гэдгээ мартав. За, гайгүй арай асуудал байхгүй шүү дээ. Угаасаа компанийн хүмүүс тосоод авчин заа юу. Тэгэл харин Турк рүү ороод мерхаба гэдэг солиоруулж шүү дээ арай. Мө хайраас л харин нэг хэдэн сар хол байх юм дээ. За. Үш нөгөө хэд ачив. Уг нь ирж гин гэсэн дээ. Юу чи цаг маг нь олоогүй шүү дээ. Хаана байна? Чи ядчих ямар том юм? Эй, Төмрөө, Төмрөө. Ой. Хурдлаа та нар одоо. Та хэд явах гээд байгаа би явах гээд байгаа юм. Явлаа, явлаа. Дажгүй. За ийш яв яв. Үш. Монголын 412 нислэгийн түвшин 10700 4500 өндөр алдрыг зөвшөөрнө. 10,400 contact Altai sector. KLM 300-ыг өндөр 10400-д танад шилжүүллээ. Сайн байна. KLM 890. Өнөөдрийн 250 дахь нислэг. Дөлөө жоохон дээшээ. Зөв. За. Гарлаа шүү. 3 2 1. За маань минь. Арилгуу наадах зураг PC-ээр явуулчих за юу. За тэгээ. Чи тэгээд нөгөө донор монорын нийт ч гэсэн сахал нь ургаад туркээр ярьсан сайхан залуу болоод ирэх юм биз дээ. Үгсний чи донор, дүүнер гэж дээ наадах. Хүш. Юун дүүнер? За тэр яг вэ, тэр яг вэ. Ямар ч байсан нэг хазгай мөрөө яриад нэг хагас тутай ойлгодог болоод ирье. Тэгээ шүү. Тий. Хүш. Таны чи бүрэн өсөглөдөх гээд байгаа юм шүү. Соёлоо айгуу чи эхнэрдээ хэлэлдэ. За амиа харгалаад явж ивэл яах вэ яах вэ? Гэрчтэй минь юм. Чи мөн ч амар хүн шүү. Манай төмрөө бүтэлгүй бүтэлгүй. Хэл ам татлаад. Бүтэлтэй, бүтэлтэй. За одоо оръё онгоцноос хоцорлоо. За тий. За. Бай. За бай. Сайн сууц. За баяртай нээж. За баяртай. Баяртай. За гэх юм байх юм бол тэгээд турк хивс мивс асуудалгүй шүү дээ. ПС-ээр холбогдоод явчих за юу. За явъя явъя. Найз одоо иш. За тий. За сайн яваарай. Баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу? Сайн байна. Стамбул ирж байна тий? Тий. Оо за. Аа, уучлаарай. Та энгийн ангилын зорчигч юм байна. Та энгийн ангиллаар үйлчлүүлэх ёстой юм байна. 111-ээр явна шүү. Муусайн юм та нар ер нь дарга баячуудыг харахаараа лалаа гэж солиороод энгийн надтай болохоор энгийн мингийн юу яриад байгаа. За, ёстой уучлаарай. Энэгээр бизнес ангиллын зорчигчид үйлчлүүлэх ёстой шүү. Та энгийн ангиллаар явна шүү. Өө ах нь тэртэйгээр нь чи уулныхын ийшээ үйлчлүүлдэг юм аа гэж хэлчихээч. Уучлаарай бид тэр ийшээ явж. Юуг нь уустгуудын? Би ямар буруу юм хийсэн? Уулны хүмүүс энд л үйлчлүүлдэг юм аа гэж хэлчихээч. Хүүшээ та нар ажлаа хийл дээ. Хүн амьтан байвал дуудал та. Ой. Би хууль зөрчөөгүй. Би галзуу солиотой хүн биш. Би өөрийнхөө худалдаж авсан тасалбараар гадаад руу нисгэж байна. Яасан? Сайн бай та. Анхнаасаа бизнес ангиллын тасалбар авчиж чадахгүй юм чи юу олон хүүхдтэй юм бэ? <laughs> Ой, бизнес тасалбар авдаг яасан баян хүн бэ? Энгийн тасалбар авчихсан би яг юу юм? За тайван бай, тайван бай. 10 цаг нисэхэд 10 сая төгрөг үрэхгүй байхгүй юу би? Хүүшээ энэ хүнээ аваач дээ. Сайн суу. Та нар ер нь энэ ажил мэжлээ яаж хийгээд байгаа юм бэ? Хамаг нерв хөдөлгөөн авчих юм. Чи одоо яах чинь гэж юм бэ? Согтуу болчихсон хүнтэй олон нийтийн газар хэрүүл хийгээд. Чи тэгвэл анхнаасаа яах гэж бид нар ийм бизнес ангиллын билет авсан юм? Иймэрхүү юмнуудаас хол байх гэж л авсан биз дээ. Үгүй та нар ажлаа хийж байгаа хар л даа. Бүр хамаг нерв хөдөлгөөн хийж. За тэ энд эд нар ямар буруутай юм бэ? Ажлаа хийж л шүү дээ. За сайхан аялаарай. Баярлалаа. За баярлалаа. За яваа яв. За миний сайн сууж байгаарай за юу. За яв яв. Уучин гоотой ярья. За сайн яваа тэрээрээ. За. Хүний газар бие бодоорой хөө. Баярлалаа. За сайн байх. Сайн байна уу? Сайн байна уу? Асан сайн уу? Сайн. Нислэг ихтэй л байна уу? Тий, ойрд жоохон нислэг ихтэй байсан. Уучлаарай. Охиныхоо хамт та бүхэнтэй зураг авахулж болох болов уу? За тэг. Баярлалаа. Амжилт Баярлалаа. хүсье. За бид хөлөө орчих. За баярлалаа. За. За. Сайн байна уу? Паспорт өгнө та? Оо, паспорт. Хааш ямар зорилгоор явж байлаа та? Турк руу явж байгаа. Нэг гэрээний ажилтнаар явж байгаа. Оёдлын үр дүн. Наашаа их цаардаа та. А зөвсөө хаашаа гэж байгаа. Bayan sector, this is Lufthansa 741. Lufthansa 741, Roger. This is Lufthansa 741, maintaining 11600 meters, passing Sierra Alpha Bravo, Uniform X-ray. We are unable to read Tango Charlie Lima. Can you check it? Yeah, checking. Thank you. Bye-bye. Наа чи юу гэдэг вэ? Завхны тийм шалгаадах л гэж байна. Тэгээ шалгуулсан уу? Харин тэгэл танд хэлж шít. Завхны DM ажиллахгүй байна гэнэ. Тэрийг шалгаад өгөөч. Энэ тацтай. За. Алиг. За харж гараа. Яг Туркээс нэг хэдэн хивс мивс турк хивс одоо юу гэдгийг аяга тавгны ком ч гэнэ нэг 8-ны нэг бяцхан судалгаа хийх маягтай. Чи юу шүү дээ нэрээ. Гараа За. Чи тэр 13-ийнхаа мөнгө төгрөгийг шилжүүлэл дээ. За болил доо, тэр чинь сүүлд цогоо гарсан шүү дээ. Юу гэсэн үг юм бэ чи? Би сүүлд би хожсон шүү дээ тэр чинь. За тэр тэгээ болох байлгүй дээ, болох байх. Тэгээ надтай яриарай. Тэгээ үгүй ярих уу. Нэг утас залгахаар л одоо шууд авчиж байгаа чи дата мата байдгүй юм хааш. За яг вэ? За. За сайн сууж байгаарай, баяртай. За бүгшин нэг юу? За. Мойл нь хаана вэ? Завхны дэмий дээр аянга буугаад ар сая мотор шатчихсан байна. Тэгэхээр Янки 683-ыг ашиглаж чадахаа болих нь байна шүү дээ. Зогсоход хэр удах юм? Байгалийн даавар хүчин зүйлээ боллоо л доо. Бидэнд сэлбэг алга. Уг нь нөөц байх ёстой биз дээ. Болзошгүй зардал гэдэг уг нь төсөвт суулгаад өгөөч гээд хүсэл тавьсан юм л та. Тэгсэн чинь хасчиж. Би тэгээ өөрийнхөө албаны даргатай уулзаад хэллээ л дээ. Чи энэ дарга нарт сайн хэлж өгөх хэрэгтэй. За. Ойлголоо. За. За сайн уу? Турк руу юу? Анх удаа, аа? Миний тус байхгүй сонин гаруй юм чи. Оо яа яа юм. Уучлаарай. Оо, за. Замаа харсангүй. За яг би өөрөө авчих. За зүгээр. Баярлалаа. Стамбул гэсэн үү? Ах нөгөө Турк явах гээд байгаа байхгүй юу? За баяртай хамт ажлын амжилт. За баяртай хаа. За, шинэ нисгч нар хэр байна? Үгүй яах вэ дайжгүй дайжгүй. Бас нэг овоо хэдэн хүүхэд байна. Тэмбэрлэл ахаа та явах гэж байгаа юм уу? Өнөөдөр уулзалттай шүү дээ. Үгүй чи одоо надаа эргэж хэлнэ гээд алга болчихоор чинь ах нь билетээ авчихсан шүү дээ. Үгүй та өнөөдөр нээлттэй үг гэлээ шүү дээ. Тийм үү? Яанаа тэгээд одоо. За ах нь энэ хүнтэй уулзаадах юм. Эргээд уулзъя за. Одоо ахад нэг гуйлт байна. За ямар гуйлт вэ? Шопинг. За шүү шүү. Тэгээс болчихсон юм аа. Хай, сайн уу? Та явж гин үү? Тийм одоо нисгэж. Яа, өнөөдөр нөгөө ахмадуудын хуралтай байхгүй юу? Тэгсэн чинь Тэмбэрлэл ах явах гээд байх юм. Явах гаагүй л байгаа юм шүү. Ямар ч тийшгүй шүү дээ. Та орж явах уу? Би араас нь. За, ойлголоо. Манай бага охин тэнд байдаг штэ чи танин да. Танилгүй яах вэ? Хэн Туяа одоо хүртэл тэндээ сурч байна уу? Байгаа. Хөгшний маань онш нь сайн тодордоггүй. Энэ шинжилгээнүүд нь. Энийг манай охинд хүргээд өгөхгүй юу? Цаадах чинь өөрөө холбоо бариад авчихна гэсэн. За ойлголоо. Тэгээд яах? Од дараа өнөөдөр өстө гоё яриад шүү. За сайн яваарай. За сайн сууж гараа та. Туулах зам дардана, тулах тэнгэр нь цэлмэг байх болтугай. За баярлалаа. Сайн сууж гараа та. За. Од ха таныг нэр ой реклам тоглуулахаар болсон чинь танд хэлсэн үү? Нээрээ нэг тийм яриад ах шиг байсан шүү. За тэрийг ирж байгаа тухтай яриадгүй. За сайн яваарай. За сайн сууж гараа. За хүүхээ яалаа гинэ? Өнөөдөр ахаа та нөгөө нээлттэй үг гэлээ ш. За, шалгав уу? Янки 683-аар нисэж байгаа онгоцнууд сигнал авах болжлоо. Наа чи одоо хэдэн онгоц байна? Одоо хилээр 3 орж ирнэ. Сайн байна уу? Сайн байна уу? Паспорт суугчийн талоноо бэлдээрэй. За, арын зорчигч паспорт суугчийн талоноо бэлдээрэй. Сайн яваарай. Сайн байна уу? Сайн байна уу? За, баярлалаа, сайн яваарай. Наашаа яваарай та. Ийшээ зогсоод бичиг баримтаа бэлдээрэй. Арийнхан зорчигчдыг ороо те. Сайн байна уу? Ийшээ зогсоорой. Сайн байна уу? За, суугчийн талон хаана байгаа лээ? За, баярлалаа, сайн яваарай. Наашаа яваарай та. Яана паспорт хайчжээ. Хилээр орж ирэхдээ та паспортоо орж ирсэн юм чинь байх л ёстой. Тэгэхээр энэ зүгээр явсан газруудаараа сайн хайгаад үзээрэй. Яасан юм бол? Яваад паспортоо хайж байгаад эргээд хүрээд ирээрэй. За тий. Онгоц байж гэнэ үстэй. Байж гэн та паспортоо хайчих. За явчих байж байгаарай. За. Хаашаа яваарай. Сайн байна уу? хаа явчих. Уучлаарай, та утсаа унтраагаарай. Та хөлд орох гэж байгаа урьдчилан суудлынхаа доогуур ирээрэй. Энэ таны ачаа юу? Тийм. Та ачаагаа янзалчих уу? Энэ чинийх л биш юм уу тий? Таны ачаа юм чинь туслаад өгөхгүй биз? Да. Уучлаарай. Үүргэвчийг нь тийшний тавиурт хийгээд өгөх үү? Нислэгийн үеэр ил ачаа байж болдоггүй юм аа миний дүү. Нислэгийн үеэр бүх зорчигчид дүрэм журмыг мөрдөх ёстой байдаг۔ Тийм болохоор үүргэвчийг нь дээшээ хийгээд онгоц буухаар буцаагаад аваад өгье за. За тэг миний хүү энэ гэртээ цөнхөө өгч. Баярлалаа. Зүгээр ээ. Энэ үйлчлэгч нар ачаагаа ч янзлахаа больчихсон юм байна. Туранхай амьтан байна уу? Дийлэхгүй байгаа юм билгүй. Гэхдээ л эднэрийн ажил үсттэй. Тийм ч тийм л дээ. За. Нислэгийн үеэр суудлынхаа хүмүүсийг тайлж болохгүй шүү за юу. За тухтай аялаарай. Улаанбаатараас Истанбулын чиглэлд зорчих 4 Доржийн Түгэрбаатар нэгдүгээр хавтсан дээр янзтай ирэв. Яа хоёр. Би паспорт хайхад бүр олдоггүй. Яг уу. Онгоц таныг хүлээж чадахгүй шүү дээ. Биш. Энэ цагаан хоолойгоор Пүрэвдоржийн Төмөрбаатарын гадаад паспорт хаягдсан байна гэдээ хэлээд өгөөч дээ. Зарлаад өгөөч дээ. Уучлаарай, энэгээр хамаагүй юм зарлж болдоггүй шүү дээ. Яг уу. Одоо ганцхан таны асуудлаас болоод бүхэл бүтэн онгоц дүүрэн зорчигч таныг хүлээх боломжгүй болчихоод байдаг. Харин тийм ээ. Юу ч гэсэн экипажид хэлээд үзэх юм уу? За юу ч гэсэн бид нар экипажид хэлээд нэг 10 минут барихыг бодъё. Та энүүгээр сайн бичиг баримтаа хай. Тэгээ ч би тэгэхгүй л би өст үнэндээ шараа олох гээд байна тэгэхгүй. За байлгаж байгаарай. За байгаарай. За. За. Бэлэн үү? Билээ. Ах нь өрч одоо. Дарга. Кофе уух уу? Одоохондоо уухгүй. Баярлалаа. Хөөе, энд нэг хүн байна шүү дээ. Асуухгүй юм уу? За би кофе аваад ирье. За. Дарга нэг хүн харин дутуу байна. Паспорт олохгүй гэнэ. Яах вэ? Балай. За 10 минут л хүлээе. Илүү боломж байхгүй. За. Дарга. Энэ тунгаа танд турлаад суйд. Зөв үү ах уу? Хөдөө харал та. Ийм юм ойлгохгүй байгаа юм уу? Чи угаасаа л ингэдэг үстэй. Монголын 161 нислэг төлөн зорчигчдын байдлаас хамаарч хөөрөх зөвшөөрлийг 10 минутаар хойшлуулж өгнө. За олголоо. Монголын 161 нислэгийн хугацаа 10 минутаар. Хүмүүсээ! Пүрэвдоржийн Төмөрбаатар гэсэн хүний гадаад паспортыг хайгаад өгөөч тхүү. Онгоцны билет хоёрыг олдоггүй. Ямар балай юм бэ? Туслаач тхүү манайхаан. Доогуур дээгүүр хараад өгөлдөө манайхаан тхүү гуйж штэ. Хөө ямар балай юм бэ? Олж өгсөн өвлийн ичээгүй шүү. Ховаасаа. Э манайхаан яах вэ? Зорчигч уучлаарай. Та энд ингэж ойролж харж болохгүй шүү дээ. Яасан та паспортоо олсонгүй юу? Олсонгүй. Одоо та энэ нислэгт бол амжихаасаа өнгөрсөн. Тэгэхээр та билет авсан касс руугаа яриад нислэгийнхаа өдрийг хойшлуулад тэгж л солихгүй бол одоо өөр ямар ч арга л. Ёстой уучлаарай. Энд ингэж ойролж харж болохгүй шүү. Ёстой уучлаарай. Тэгвэл ямар ч боломжгүй юу? Одоо ямар ч боломжгүй уучлаарай. Та суудлын бүсээ зүгээрээ. Тийм үү. За болсон биш үү? Уучлаарай, та суудлынхаа бүсээ зүгээрээ. Аха, харин тий. Йой. За. Уучлаарай. Та утсаа унтраах юм уу? Утасныхаа тохиргоо нислэгийн горим дээр тавиарай. Юу би дуусаагүй шүү дээ. Чухал юм ярьж байна. Зүгээрээ зүгээр. Энд нэг үйлчлэгч хүүхэн олон юм яриад. Оо харин тий. Одоо тэгэл удахгүй очно шүү дээ, тий. Үш ямар ядаргаатай юм бэ? Нисэхгүй л байгаа зү. Би яриагаа дуусгаад гэдэггүй. Намайг хар зогсохосоор ажилгүй маа хайшээ. Гас юм чи. Манай онгоц одоо нисэж байгаа байхгүй юу? Та утсаа унтраахгүй бол таны утас нислэгийн горимд нөлөөлөөд бид нар нисэж чадахгүй шүү дээ. За. Хөгшин. Буугаад яриа. Мм. Утсаа хаамаа гээд ядаргаа болоод байна. Харин чи. Бай. За баярлалаа. Та суудлынхаа бүсээ зүгээрээ. За баярлалаа суудлынхаа бүсээ зүг шиг. Өөр нэг сайхан гэж бодоо нааш. Уучлаарай чи та суудлынхаа төрслөгийг дээшлүүлээрэй. Монголын 161 гараанд явуулъя. Монголын 161 629-ийг хүлээх цэг Foxtrot Echo. Монголын 161 ойлголоо. 629 хүлээх цэг Foxtrot Echo-гоор зөвшөөрнө. Монголын 161 629-оор хөрөхийг зөвшөөрнө. Cabin crew prepare for takeoff. Байна уу арай? Байна. За онгоцондоо сууцсан уу? Оо харин нисээгүй байна уу? Аа суух болоогүй юм. Харин нөгөө гадаад паспортоо хаячихлаа энэ онгоцны буудал дотор. Ээ? Юу яриад байгаа юм бэ чи? Тоглоод байгаа юм уу? Тэгсэн чинь онгоц нь нисээд явчихсан. Би бүр хүлээж байгаа гэж хэлээд барсангүй. Бүтэлгүй штэ чи нээрээ. Байна. За агуулгад үзв. Юу ч алга уу? За тэгвэл орон нутгийн бүх буудлууд руу яриад нөхөж болох юу вэ асуугаад гаж. Хайлгаад. За тэг. За баярлалаа. Сэлбэн олдохгүй байгаа юм те? Байдгүй. Оо алдсан. Нялинскийн агаарын замаа түрдээ хайдаа. Үлдсэн онгоцнуудаа Янки 746 гарлаа. Мэдээ авиа компаниуд боож хөндөө. Мэдээж гомдол гаргах л байх. Тэгэхдээ энэнээс өөр ямар ч арга алга. Ямар ч байсан яаралтай олон улсад зарлая. За. Янки 683 агаарын замыг түр ашиглахаа байсан шүү. Хэр хугацаагаар? Тодорхойгүй хугацаагаар. За, ойлголоо. 100 жилийн хойгоо тэмдэглэх гэж байна. Өнөөдөр ингээд 100 жилийн хойг түүхийг бүтээсэн ахмад ажилтан, инженер, албан хаагч та бүхэндээ хүрэлцэн ирсэнд их баярлалаа. За, өнөөдөр цаг заваа зориулаад хүрэлцэн ирсэн та бүх ахмадууддаа бүгдэнд нь маш их баярлалаа. Удахгүй болох гэж байгаа 100 жилдээ зориулж тусгай кино буюу бичлэг хийж байгаа. Тэгээд тийм болохоор та бүхэн өөрсдийнхөө ховор нандин зургаа болон өөрсдийнхөө талаар илүү дэлгэрэнгүй хүмүүст харуулахыг хүссэн мэдээллээ бидэнд нээлттэй өгөөрэй. Сайн байна уу хаа? Танаас нэг богинохон яриа авах гээд болох уу? За. За. Нийш. Манай залуу нисэгчид богино хугацаанд маш сайн суралцаж байна. Ер нь бид нар цаашдаа Монголд нисэхийн сургууль байгуулахаар төлөвлөж байгаа. Тийм учраас манай салбарын ирээдүй гэрэлтэй сайхан харагдаж байна. Хүмүүс таныг тэтгэврт гаргах болоогүй байхад нь тэтгэврт гаргачихсан гэж ярьж байлээ л дээ. Та тэгээд энэ тал дээр юу гэж бодож байна? Гэхдээ яг хуу цагийн юм цагтаа сайхан л даа. Ах нь яг хуу цагтаа тэнгэрт амьдарч явлаа. Одоо бол харин сурсан мэдсэн юм аа. Одоо өөрийнхөө хойч ирээдүй болсон залуучууддаа зааж үлдээх нь бас л цагаа олсон ажил. За, болчихлоо. За. Давгүй. За. Сая сүүлийн нислэг 10 минутын хоцролттой байгаа. Оо, яасан? Нэг зорчигч нь паспорт олдоггүй. Тэгээ 10 минут хүлээж байхад нислээ. Өө хөөх. Янк дээр гарсан эвдэрлийг мэдсэн. Мэдээлжлээ. Тэгээрэй. Би одоо албатай дарга нарын хурал руу явъя. Намайг өөр өрч мэдээлэл гинэ. За. Хурдан засагдаасай. Авиа компаниудын гомдол ирвэл шууд дээш нь шийтэл гэж. За, тэгээрэй. За, амжилт. За, амжилт. За, амжилт. 166 18:30 түлээлгэж өглөө Сиера Оскар. SM now. За, Монгол Улсын хилээр хоёр онгоц орж ирж байна. Асуудал гарсан юм байхгүй. 6:30 дээлж солилцолоос Air Alpha. За, баяртай. Миний дүү жахынхаа нэг л тоохгүй байгаад юм а тий. Санаахан. Би Дэлгэр эгчийг их хүндэлдэг шүү. Юу гэж байгаа юм бэ? Танай үеийнхэн тэгж байгаа тэгц юм шүү дээ тий. Юу болоод байгаа санаа? Юу болох вэ? Дүү жоохон эмороод тахаар нь сэтгэл санааг нь тайвшруулаад таван үг сольж илөө. Хоёулаа нэг тухтай таван үг солиод идэв. Би одоо яарад байна хаа. Хүүхдүүдэд цэцэрлэгээс нь авах ёстой. Явлаа шүү. Байна уу? Зас болчих уу? Үгүй харин миний чи ээлж таарахгүй байна. Ээлж таарахаар хэвээр. Цом хий заяа. За, тэгж байгаа ирээ за. Яасан зүгээр юм. За. За, энэ 0 орж за. Уучлаарай. Уучлаарай. Аа за яасан бэ? Би найз охинтойгоо явж байгаа юм л да. Аа за. Тэгээд энэ боломжийг л алдах юм бол би маш их харамсах юм шиг санагдаад болохгүй байна. Яасан юм бол? Би найз охинтойгоо гэрлэх санал тавих гээд тэгээд бодоод байсан чинь яг өнгөрсөн жилийн нийслэг дээр бид хоёр анх танилцж байсан юм байна л да. Тэгээ яг л одоо зөмөг чинь шиг санагдаад болтгоо. За яасан хөөрхөн юм бэ? За байж байгаарай би ямар ч байсан хүлгийн даргатай нэг яриад заа юу. Чи түр сууж байгаарай. За. Яасан зүгээр үү? Зүгээр ээ. Битгий тоо. Арай унтж чаддаггүй. Нэг сайн нойрхгүй байх юм. Арайгаа мөрийг л унтж штэ. Яах юм бэ? Мөр нь унтж штэ. За сайхан уулзалт болсон байна гэж хэлээ шүү. Баяр хүргэе. Харин дажгүй. Энэ хамуу юмнууд бодоо болцсон юм шин. Чи наад нэг сүр сар гэсэн зангаа болиоч. Тэгэл нэг юм хийх гэж нөгөөх нь эвдээл. Оо бано. За. За би одоохоо хэлээдэх. Цэлмэгээ. Чамайг хуралд орохгүй яач вэ асуугаад байна. <gasps> Мартчихсан биш. Йоо. Үгүй чи наад утсаа ав л даа. Сая бичлэгтэй байхдаа дууг нь хаачихжээ. За, явлаа. Бүтэхгүй. Бүтэхгүй. Одоохон за. Хүндэт зочин явагчид аа та бүхэнд хөлөгийн ахмад Од мэндчилж байна. Та бүхэн тавтай сайхан аялж байна уу? Жилийн өмнө Истанбул хүрэх замд танилцсан залуус маань өнөөдөр сүүн бүүжээ солилцож бид бүхэнтэй аз жаргалтай мөчөө хуваалцах гэж байна. Үндэсний агаарын тээвэрлэгч МИАТ компани Улаанбаатараас Истанбулын чиглэлийн ОМ 161 хөлөгийн 158 зорчигч нисэх багийнхан аз жаргалтай хосууд Эрдэнэбаяр Энх сарнай нартай аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Байна уу арай? Байна. Нөгөө турк хүмүүстэй ярив. Юу гэж байна? Ярьлаа. Нисэх буудлаас тосох зардлыг одоо өөрөө төлнө гэнэ. Тэгээд 2 хоногийн дотор ирэхгүй болвол гэрээг чинь цуцаллаа гэж байна. Өө ямар балай юм бэ? Чи нээрээ. Яаж цайгаад олохгүй нь үү? Үгүй энэ олохгүй байна. Олдог байсан бол би аль хэзээ явцсан байгаа шүү дээ. Чи нээрээ арай ч. Чамд үрхийлэгч үг олдохгүй. Одоо тэгээ яах юм? Мэдэхгүй. Миний арай харж явах юм уу? Тэгээ чи яаж ирэх юм? Үгүй харин яг хөө тэгэл яаж хийж байгаа л аргалал тэгэл ямар ч гэсэн болох байлгүй дээ. За миний арай харьжээ заа юу. Сайхан орлоорой. Миний дүү ямар хоол идэх вэ? Пүрөө тараа юу? Аль нь яах вэ? Кола авах уу? Сайхан орлоорой. Баярлалаа. Баярлалаа. Үхрээ. За. Ой, миний дүү. Миний дүү ахынхаа хоолыг өгч. За уучлаарай. Чи ч одоо ямар сонин юм бэ? Улаан цагаан ингээ хүн байж явах чи өнгөрөө явчихдаг. Таныг унтаж байсан болохоор сэрээсэн. Хөөе. Ах нь энэ олон цаг хоолгүй явбал барахгүй шүү дээ. Тэгээ ах нь өлсгөөрөө бүр аймаар муухай ааштай. Энэнгээр нэгэн болгоно шүү дээ. Уух юм юу авах вэ? Ахдаа хоёр пиво өгч. Ахдаа хоёр пиво өгч л дөө. Та эхлээд нэгийгээ уучхаад дараагийнх нь аваарай. Чи чи ямар сүртэй хүүхэд вэ? Уусны чинь дараа эргээд ир яах вэ? Йоо. Ямар сонин хүүхэд чи өө. Өө. Чи хоёр пиво өгч л дээ аханд өө. Уучлаарай ахаа. Манай ширээн дээр хоёр пиво тавьж багтдаггүй байхгүй. Та тэгэхээр эхнийхээгээ уучхаад тэгээ дахиад захиалж болно шүү. Өө та нар чи ямар сүртэй бэ? Ах нь энэ авиараа хоёр пивыг зогсуулж шít аханд бай. Ах нь бүр шартаад бүр аймаар хэцүү байна. За ахаа та ямар ч энийгээ дуусгачих. Тэгээд дараагийнхаа дахиад захиалаарай за. За. Ойлголоо. Ямар төвөгтэй юм та нар чи аа. За, ДМ-ийн эвдрэлд онцгой анхаарах шаардлагатай байна. Энэ талаар ерөнхий нислэгийн удирдагч Түшиг мэдээлэл өгнө. За, тэгэхээр та бүхэн бид нарт тулгараад байгаа асуудлын талаар бүгдээрээ дор бүрнээ сайн мэдж байгаа байх. Манай улсад нийт 17 DME байдгаас Завханы бүсэд байрших энэ DME эвдэрчээр бид нар той руу замаар явах хүндрэл гараад байна. Чи одоо нэг удирдлагуудад одоо ямар хичээл орж байгаа юм шүү дээ. Яг ямар асуудал гарчихсан тулгараад байна. Тэрийг нэг тодорхой яриад л да. Би хэлээд байна л да. Илүү ойлгомжтойгоор тайлбарлах юм бол харанхуйд хоёр машин өөд өөдөөсөө гэрлээ асаалгүйгээр явж гин гэсэн үг. Тэгэхээр яах вэ? Мэдээж осол гарах эрсдэл үүснэ. Бид нар агаарын замд осол гаргахгүйн тулд энэ бүс нутагт нислэг үлдэж байгаа онгоцнууд тэрийг тойрог замаар нисүүлээд ирэхээр өмнө зарцуулдаг байснаас илүү их түнш цаг хугацаа зарцуулаад ирнэ. Тэгэхээр авиа компаниуд маань гомдол гаргах нь тодорхой. Өнөөдрийн байдлаар гэхэд нийт 3 хүсэлт сануулга ирсэн байна. Бид нар яаралтай энэ ДМ-ийг засуулахгүй бол энэ гомдол улам нэмэгдэх гээд. Энэ засварын төсөв гэж ер нь байдаг үсттэй. Яг хэлэхэд амархан л та. Бид нар харин төсөвгүй болчхоод байна л даа. <laughs> Төсөвгүй гэж. Одоо тэгээд ийм юм ярьдаг. Яг төсөв батлагдж байгаа тэр үед нь тухайн үед нь энэ сайн оруулахгүй байсан юм төсөв. Манай улсын агаарын зам тээврийг ашиглаж байгаа төлбөрийн нийт 90%-ийг сургалт семинар, засвар үйлчилгээнд зориулахаар сайн тусгаж өгсөн байгаа. Гэтэл та өөрөө улсын төсвийг давуулан биелүүлэх шаардлагатай гэсээр байгаад төсөвт хураалгах байгаа биз. Үгүй одоо ингээ Үгүй тухайн үед нь төсвөө та нар хамгаалахгүй байсан. Аа? За. Тэгэхээр асуудал ойлгомжтой. Юуны түрүүнд эвдрэлээ хурдан засацгаая. Тэрнтэй холбогдолтой зардал төсвийг шинээр гаргаж ир. Харин төсвийн талаарх асуудлаар дараа дахиж ярилцана. За, баярлалаа Түшиг. Явж болно. За, ойлголоо. Чүчтэй миний буруу болж та. Баярлалаа. Сэлэмгээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз Nomadia Pictures-ийн хамтын бүтээл.